Сайн бацаанаа сонсогчдоо тэгэхээр өнөөдөр бид нэр анхааруулах тэмдгийн талаар үзэх болно. За анхааруулах тэмдэг. Яа тэгэхээр анхааруулах тэмдэг нь замын аюул бүхий хэсэгт ойртож байгааг түүнд зохицсон арга хэмжээ авахыг жолоочд урьдчилсан байдлаар анхааруулнаа гэсэн. За анхааруулах тэмдэг нь ерөнхийдөө яг ямар хэлбэр дүрстэй байдаг вэ? За ерөнхийдөө тэмдэглэгийг дүрсээр өнгөөр таньж болно. За анхааруулах тэмдэг нь болохоор за шар өнгөтэй байж болно. За мөн тэмдгээр бол дүрсээр бол гурвалжин хэлбэртэй байна. За эдгээр тэмдгүүд нь яг нь анхааруулах төвшний за тухайн тэмдэг дотор заасан аюул бүхий орчин танд ойртож байгаа хариу арга хэмжээ авах анхааруулсан байдлаар сэрэмжлүүлсэн байдлаар тавьдаг гэсэн. За нэгдүгээр тэмдэг байна. За яг энэ слайд дээр бол төмөр замын гармын талаар байна. За нэг дээр хаалттай гарам гэсэн анхааруулах тэмдэг байна. Мэдээж хаалт хаагдсан бахан бид төмөр замын гарам гарах шаардлагагүй тийм. За нэгийн хоёр бол хаалтгүй гармыг анхааруулдаг. За тэгэхээр энэ тэмдэг бол бас их чухал. Ер нь манай жолооч нарын нийтлэг гаргадаг альтернатив нэг бол хаалтгүй гарам дээр байна. Зарим тохиолдолд бүр хаалттай гарам дээр хүртэл галт тэргийн мөргөлдөх тохиолдол бас мэдлэг юм байдаг. Тэгэхээр энэ тэмдэглэхийнхаа заалт их мөрдөг байгаасай гэж. За энэ нэгийн 3 дээр байна. За энэ x хэлсэн шүү дээ дангаараа. За таны гаргаж байгаа төмөр замын огтлцол дан x байх юм бол яг энэ x хэлсэн байх юм бол нэг төмөр зам гарах гэсэн. Нэг төмөр. Тэр доороо яг нэг нэмэлттэй шүү дээ тийм. За энд болохоор яг хоёр болно түүнээс дээш одоо төмөр замын гарамтаа гарах чинь шүү гэдэг юм. Тэнд анхааруулнаа гэсэн үг. За энэ доогор нэгийн 4 байд. Төмөр замын гарам ойртож байгааг анхааруулна гэсэн үг. За мэдээж замын хоёр тал таны зорчиж байгаа замын хэсгийн хоёр тал за эхний хэлцэнд энэ 3 зураас нь гарч ирнэ. За тэгээд ойртох тутам яг нь 2 1 гэсэн байдлаар явдаг гэсэн. Тэгэхээр 3 зураастай байвал 240 м, 2 зураастай байвал 160 м, 1 зураастай байвал 80 м. Нэг 80 м-ээр ингээд явцдаг гэсэн үг. За тэгвэл хаалттай гарамны урталт нь би ер нь хэдэн метрийн цанц зогсох гэдэг юм бэ? За хаалттай гарамнаас бол 5 м. Хаалтгүй нь 10 м. За 1-5. За энийг ер нь багийн жолооч нар мэддэг үү энэ тэмдгийг. Гэлцамын уулзаар. За хэрвээ тухайн уулзуур зохицуулдаг болон зохицуулдаггүй уулзуураас шалтгаалаад за хэрвээ тухайн уулзалт ямар нэгэн байдлаар тэмдэглэл байхгүй байх юм бол адилцааны уулзуур гэж үзнэ. За тэгэхээр баруун гарын дээр. Гэтэ энэ тэмдгийг харангуйтай хүмүүс энэ ямар учиртай хоригдлын тэмдэг юм биш үү гэдэг андуураад байдаг. Тэгэхээр энэ адил замын уулзуур буюу та баруун гар талаас орж иж байгаа тээврийн хэсэг зам тавьж гинэ гэсэн. За 1-6 дээр бол тойрох замын хөдөлгөөн за мэдээж тойрогт яваа тээврийн хэсэг давар хэрэгтэй байна гэж. 1-7 ойлгомжтой гэрэлтэн тохиогоор зохицуулж байгаа уулзуур гарцыг илэрхийлж байна. 1-7 бол төмөр замтай бол ямар ч холбоогүй шүү дээ. Тийм энэ бол зүгээр гэрэлтэн тохиогоор зохицуулдаг л уулзуурыг илэрхийлж байна. За 1-8 бол огцон мэргэлт. Мэдээж баруун болон зүүн огцон мэргэлт ирж байна. Та хурдаа тохируулна гэсэн байдлаар танд яхна. За 1-9. За эдгээр тэмдгэн маань бол за дахир замыг илэрхийлнэ. Нөгөө манайхан чинь яг энэ тэмдгүүд айгүй их чухал хэрэгтэй. Тэгэхээр бид нар хурдтай явж байгаа магадгүй өвлийн халтаргаатай гулгаатай үед энэ зам дээр бол тээврийн эрсдлийн хөдөлгөөний хурдаг багасгах хэвээр. 1-10 дээр болохоор мэдээж өксөр болон уруу тэмдэг байна. За энэ дээр суудлын тэрэгнийхэн бол их ач холбогдол бага өгдөг. Гэтэл та том тэрэгний урд дулаан ард явахдаа за ялангуяа уруу газар та явж байгаа том тэрэгний урд аль явахгүй байх хэрэгтэй. Тэдгээр том тэрэгнүүд тэгж дуурайраа зогсохгүй. Ялангуяа торос систем, хийн системтэй байдаг учраас. За өксөр зам дээр том тэрэгнээс бас яг нь ачааны машинаас зайгаа барьж явах хэрэгтэй. Эдгээр машинууд механик за тэгээд хүч алдах эрсдэлтэй учраас яг нь эдгээр машинуудаас бас анхаарал болгоомжтой байна гэж ойлгож байна. За 1-12 бол уулгах хайлттай халтаргаатай замыг илэрхийлнэ. За энэ мөсцөн за тухайн хэсэг одоо зам арчилгаа багтай байдаг сүүдэр хэсэгт байдаг. За одоо чи манай Улаанбаатар хотод богдуулын тэр уулын зам байдаг. Тэр хэсэг бол бас нэлээд халтаргаатай энэ тэмдэг гэсэн бас нэлээд их байж байгаа. За 1-13 бол тэгш бус зам буюу ерөнхийдөө гэмтэлтэй зам гэж үзэж болно. Замын тогтсон. За ингэ тэгш бус замаар та явах гэж шүү гэдгийг танд анхааруулж байна. Та манай сургуулийн талаарх илүү дэлгэрэнгүй мэдээллийг баг тайлбар хэсгээс аваарай. За 1-14 бол
хайр өсгөнэ гэсэн энэ тэмдэг байна. За энэ үед бол аль болох уртлын машинаас зайгаа барьж явах хэрэгтэй. Болонгой хурдтай явж байгаа үед л машины дугуйнаас хайр өсрээд шилж сонхыг хаглах юм эрсдэлтэй учраас энэ анхаарал тэмдгийг хайцдаг хнэ гэж. За 1.15-д бол замыг за хоёр талаас нарийс чинь эсвэл баруун гар талаас нарийс чинь зүүн гар талаас нарийс чинь гэдэг бидэрт анхааруулж байна. Тэгэхээр мэдээж баруун гар талаас нарийсж байгаа бол одоо би 1-р игнээс 2-р игнээр нарийсж шүү дээ. Тэгвэл хүний игнэрөнд орох гэж байгаа чи үндсэн игнэнд явж байгаа тээврээр эсвэл зам тавьж өгөөд орох хэрэгтэй. За энийг бас манайх мэдчихэж байгаа тийм ээ. За энэ 1.16 энийг нөгөө хүүхдүүд эсрэг хөдөлгөөн энэ бол анхааруулаад байгаа байхгүй заагаагүй. Тэгэхээр нэг эсрэг хөдөлгөөн гэдэг юм. Та энд байх нь нэг чигээр хөдөлгөөнтэй замаар яваад байна. Утгагүй энэ уулзурд эсрэг хөдөлгөөнтэй болж шүү гэдгийг яах нь танд анхааруулаад байна. Тэгэхээр энэ тохиолдолд одоо яг нь хажууд байгаа зургийн дагуу буцаж ирэх юм бол та яах нь урсгал сэрэх гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр бас манай сонсогч буюу суралцагч нар маань их андордог. За хурц харуулгач тэмдэг ба. За энэ л мэдээж нэг хэвтэй цагтаа буюу хурц харуулгач байна гэж анхааруулж байгаа. За хотод дотор чинь 50-аас 100 м. За орон нутгийн замд 50-аас 300 м-ийн тэгэхээр анхааруулах тэмдгүүдийг байршуулсан байждаг. Тэгэхээр яг мэдээж бид нэр орон нутгийн замд хурдтай явж байгаад энэ тэмдгийг харах нь хурдаас харуулж зөвхөн гарах хэрэгтэй байна шүү дээ тийм ээ. Надад ихтэй энэ хурц харуулгачийн тэмдэг ингээд зарим газар байдаггүй ш. Тий, ер нь бол уг нөгөө тухайн хэсгийн замын тэмдэглэгээ мөн зам арчилгааг тухайн ус нутгийг хэрэгцсэн азцаа за тээвэр хөгжөлтэй юм лээ. Автоцам хөгжлийн газар гэж газрууд хариуцдаг. Тэгээд энэс магадгүй одоо тэмдэглэгээний стандарт хангаагүйгээс болоод таны машин хөгжийн охирол үүслэх юм бол гомдол гарах ус юм ирэх үүсдэг гэсэн үг. Ямар нэгэн байдлаар тэмдэглэгээ анхааруулгагүйгээр замын орчин нөхцөлийг өөрчилж болохгүй. За хэрвээ эвдээ цагдаад байсан бол яах вэ? За олзгүй анхааруулга тэмдэг мөн мэдээлэл тэмдэг хоёроо яах нь байж хэвээр. За мэдээч явганы гарцсан. За энд бол одоо хот суурин газарт байдаг. За орон нутгийн замд ч гэсэн бас цөөхөн харагдана тийм ээ. Энэ бол хвшлийн зохицуулгагүй явганы гарц дээр байж байна. За энэ дээр бид хурдаа зайлшгүй сааруулж явах хэрэгтэй. Ядчлал хаасан дээр гიშгэхгүй гарах хэрэгтэй гэсэн анхааруулга байна. За 1.19 бол хүүхэд зорчдог хэсэг байна. За хүүхэд нөгөө зорчих хэсэг рүү тээвэр хэрэгслийн зам дээр гарч ирэх магадaltaй гэдгийг анхааруулсан байна. За мэдээж ундаг дугуй. За ундаг дугуйн замтай огтлцож байгааг анхааруулж байна. Ундаг дугуйн зам огтлцох чинь тэгэхээр хурдаас анхаарна уу гэсэн байдлаар энэ тэмдэг байрлаа гэсэн. За одоо тэгвэл хөдөө зам явгууд хамгийн их харагддаг тэмдэгүүд энэ төр тусмаа 1.22, 1.23, 24. За мэдээс 1.21 бол засвартай хэсэг те зам засвар ажиллагаа үзэж байна гэдгийг анхааруулж байна. Тэгэхээр мэдээж нөгөө замын ажил хийж байгаа хүмүүс ч юм бол нөгөө замын оролцогч биш ажлыг гүйцэтгэж байгаа учраас тэдгээрийн хөдөлгөөн саажруулахааргүйгээр жолооч аюулгүй зөвлөн гарна гэж байгаа тийм ээ. За 1.22 дээр болохоор март хижээмэл амтан тухайн зорчих хэсгээр бэлчээр таарч байгааг анхааруулж байна. За орон нутгийн хэвлэн 150-300 м-т энэ тэмдгийг анхааруулж байна. Мэдээж үхэр бол бэлчээрийн мал аж ахуйг мал амтны илэрхийлж байна. За буугал цэрлэг ан амтан өгөхгүй би үхэр дайрч би морь дайрсан шин чи үхэр л анхааруулсан шүү дээ гэж байна тий. Би өөр амтанд ажиллаа буугал байсан гэж ойлгочихлоо юм чинь. Амтан болгон өөр илэрхийлэлтэй байх юм шүү тийм ээ. За 1.24 за чулуун орох аюултай. За мэдээс хажуугийн уулын чулуулга за уулын хажуугаар өнгөрч байгаа замын хэсэг норолт үүсэх магадaltaй. Тэгэхээр мэдээж тэр аюул бүхий орчныг харж хөдөлгөөнд оролцсноо гэсэн. За 1.25 бол хажуугийн салхитай. За энэ дээр ялангуяа том уурын ачааны машин унж явж байгаа мөн уурын хэмжээ ихтэй машинуудын хувьд бас энэ дээр хурдаа тохируулахыг анхааруулдаг. Тэгэхгүй яг энэс болж нэг салхин зохиолч машин ундаг. Ийм тохиолдсон тэгэхгүй. Манай сургуулийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг бага тайлбарлахаас аваарай. За 1.26 бол онгоц нисэн. За мэдээж онгоц ойрхон нисэж байгаа юм чинь тухайн онгоцны дууч юм ээ. Хийж хүн дээр тэгээд энэс цочихгүй гэдэг байдлаар санхааруулж байна. За 27 болохоор за гэрэлтүүлэггүй хонгол ирж байна гэдгийг анхааруулж байна. Тэгээд мэдээж гэрэлтүүлэг авсаач юм тий. Арга хэмжээг авах
анхаарна гэсэн. За 1.28. За 1.28 бол за тэмдэг цагаагүй бусад аюул. За таны саяны тэмдгүүдээс бусад аюулууд гэсэн үг шүү дээ. Тийм. Тэгэхээр за одоо ялангуяа орон нутгийн замд бол энэ бол эвдэрлийн замууд дээр бас их байж идэг. За яг мэдээж шаарл дээр ингээд зам гэмтэлтэй тул ингээд нэмэлтээр байж идэг. Бүх төрлийн аялал орчныг л одоо 1.28-аар тэмдэглэнэ гэсэн. За 1.29 бол яг нь эргэх чигийг заасан. За энэ алс уур эргэлттэй энэ замуудыг бол энэ 1.29-ийн энэ тэмдгээр замын хажууд байрлуулна. За хамгийн багтаа 4 баггүйгээр сум заасан байж байгаа. За энэ доод зургуудыг харж байна. За анхааруулга тэмдэг нь бол хотод дотор 50-аас 100 метрийн наанах нь тухайн анхааруулга тэмдэг байрлсан байна. За орон нутгийн зомд бол яг нь 150-аас 300 метр. За шаардлагатай тохиолдолд тэр зураг харагдаж шүү дээ, тийм ээ. Тухайн тэмдгийг нэг нэмэлт тэмдгээр тэд метр үргэлжлэнэ. Тэд метрийн цаана гэдэг. Нэмэлт тэмдгээр авах нь шаардлагатай бол байршуулсан байж байгаа. Нэг л хараад хэвлээ ингээд мөр дээрч хум бол зам энэ нэг анхааруулах тэмдэг ингээд зүгээр дуртай газар тавьдаг байхгүй юм чи бас. Шаардлагатай бол анхаарал. Шаардлагатай нөгөө ослын судалгаанаас үндэслэгдээд энэ тэмдгүүдийг тавьдаг учраас та их энэ анхааруулах тэмдэгт хариу арга хэмжээгээр авахар анхаарал болгоомжтой л юм гэсэн үг. За замын анхааруулах тэмдэг маань сая ихэнх тохиолдолд улаан хүрээтэй цагаан дэвсгэртэйсэн тий. За тэгвэл зарим нэг тохиолдолд улаан хүрээтэй шар дэвсгэртэй байж болно. Энэ нь замын ажил хийгдэж байгаа хэсэг төр байрлуулсан л гэсэн үг. За нөгөө тухайн зам засварын ажлын одоо хаалт таслаг дээр энэ тэмдгүүдийг байрлуулсан байх юм бол шар тэмдгийг дагаж мөрднө гэсэн үг.